Шохой шатаргаар шуурхай урд нуураасаа өргөж мэдээлэх хөтөлбөр хийж байна. Яагаад одоо тухайг үргэлжлэн бидний сонгоод зөвлөх ажлыг бол хийж байна. Ордынхны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хэвээр айдаггүй болох болно гэдэг. Үзэгч та бүхэнд оройн амраа мгланг айлтгая. Чухлыг шударгаар шурхах үргэнэрэйтэй оргил цаг мэдээллийг хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлхэд бэлэн боллоо. Өнөөдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйлвэрлийн мэдээлэлд анхаарал хандуулна. Эхний мэдээг хөргий. Мэргэжлийн хяналтын ерөнхий газраас орон даяар зарласан хяналт шалгалтын объект Орхон аймгийн мэргэжлийн хяналтын газартай байгуулсан гүйцэтгэлийн төлөвлөгөөний дагуу Эрдэнэт үйлдвэр төрийн өвчтө үйлдвэрийн газрын цех тасаг нэгж салбаруудад 5-р сарын 7-наас 5-р сарын 15-ны хооронд төлөвлөгөөт хяналт шалгалтыг хийнэ. Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газарт төрийн хяналт шалгалтын тухай хуулийн дагуу 5-р сарын 8-наас 5-р сарын 11-ний өдрүүдэд хяналт шалгалтыг хийх юм. Шалгалтын гол зорилго нь хууль тогтоомжинд нийцүүлэн арга хэмжээ авч хэрэгжүүлэх зөвлөгөө зөвлөмж өгөх, зөрчил дутагдал гарч болох эрсдлээс урьдчилан сэргийлэхэд оршино. Хяналт шалгалтын нийт 15 чиглэлээр хяналтын хуудасаар хийж, мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгч ажиллах юм. За Монгол улсын шатар сайдаас тухайн жилийн нийт хяналт шалгалтын төлөвлөгөөг улсын хэмжээнд баталж өгдөг. За энэ төлөвлөгөөний дагуу мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас гаргасан график төлөвлөгөөний дагуу өнөөдөр орон нутгийн Орхон аймгийн мэрэгжлийн хяналтын газрын бүрэлдэхүүн нэгдсэн хяналт шалгалтынхаа ажлыг Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газар дээр эхэлж байна. Өнөөдрийн төрийн өмчит Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газар дээр эхэлж байгаа нэгдсэн хяналт шалгалтын цаг хугацаатай давхцаад мөн одоо төлөвлөгөөт сарын аяны маань бас үйл ажиллагаа давхцаж байна. За энэ сарын аяныхаа хүрээнд бид нар тухайн одоо шинэ шалгалтын объект дээр хийгдэж байгаа хяналт шалгалтын ажлын эрсдлээс урьдчилан сэргийлэх ажлуудтайгаа уялдуулаад бид нар зөвлөн туслах тандалт судалгаа сургалтуудаа бас давхар хийгээд явж байна. Сарын аяны маань бас хяналт шалгалтын үйл ажиллагаа үед давхцаж байгаа цаг хугацааг бид ашиглаад бас Эрдэнэт үйлдвэрийнхаа нийт ажилтан ажиллагчдад бас өөрсөнд нь бас өгөөжтэй эрсдлээс урьдчилан сэргийлэх мэдлэг мэдээлэл олох чиглэлээр хамтарч ажиллахаар ингэж шийдвэрлсэн байж байгаа. Ер нь хяналт шалгалтын ажлын хамгийн гол зорилго бол бид эрсдлээс урьдчилан сэргийлэх. Ер нь бол хяналт шалгаа зөрчил дутагдал илрүүлж энэ өмсөлтөө ямар нэгэн байдлаар одоо хуулийн хариуцлага хүлээлгэнэ гэж ярихаасаа илүүтэй тухайн объект дээр бид нар эрсдэл гарахаас урьдчилан сэргийлэх, эрсдэл гарч болзошгүй байгаа асуудлын газар дээр нь арилгуулах энэ тухайн одоо хяналт шалгалтынхаа объектэд хамтарч ажиллахдаа бид хамгийн гол чухал зүйл байдаг. Ингээд нийт одоо бүх хяналт шалгалтын маань ажил бол хяналтын хуудсан дээр дулгуурлаж явуулж байгаа. Энэ удаадаа бол бид бас хэрэглэгчдийнхээ хяналтын хуудсыг Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газрынхаа нийт ажилтан ажиллагчдад бас сурталчлах, таниулах цаашдаа Эрдэнэт үйлдвэрийн маань нөхдөл байнгын одоо хяналтын хуудсаар өөрөө өөрсдийнхээ эрсдлийг үнэлж сурах энэ чиглэл дээр бас бид хамтарч ажиллах хэвшүүлэх энэ үйл ажиллагааг бас эхлүүлэхээр ингэж төлөвлөж байна. Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газрын цех тасаг нэгж байгууллагуудын үйл ажиллагаанд Монгол улсын төрийн хяналтын шалгалтын тухай, байгаль орчныг хамгаалах тухай, ашигт малтмлын тухай, хог хаягдлын тухай, хот суурин усангамжийн ариутгалын дургын тухай, хими хорт болон аюултай бодисын тухай, усны тухай, газрын тухай, барилгын тухай, химжлийн нэгдмэл байдлыг хангах тухай, автозамын тухай, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай, хөдөлмөрийн тухай, нийгмийн хамгааллын тухай, харилцаа холбооны тухай, эрүүл ахуйн тухай, боловсролын тухай хуулиуд түүнтэй нийцүүлэн гаргасан дүрмүүд журмуудын стандартыг хэрэгжилтийг хангуулах, өнөөгийн төвшин тогтоох үнэлгээ дүгнэлт өгөх, илэрсэн зөрчил дутагдлыг арилгаж, мэрэгжлийн арга зүйн зөвлөгөө өгөх, цаашаа давж хэрэгжүүлэх арга хэмжээний санал дүгнэлтийг гаргах юм. Тэгэхээр манайх чинь аймгийн мэрэгжлийн хяналтын одоо газрынхан төлөвлөгөөт ийм үзлэг шалгалтыг жил бүр хийдэг. За улсын мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас энэ төлөвлөгөөт үзүүлэлт шалгалтуудыг одоо 2 жилд нэг удаа хийдэг. Тэгэхээр энэ удаагийн үзлэг шалгалт нь өнөөдрөөс ингээд албан ёсоор эхлээд 3 хоног одоо явагдана. Энд бол тэгээд улсын бол ахлах болон улсын байсаг нарын бүрэлдэхүүнтэй 17 хүмүүсийн бүрэлдэхүүнтэй ийм ижүүрэн шалгалт нь одоо манай компанидар хийгдэж эхэллээ. Тэгээд сая компани одоо энд
нээлтэн дээр нь бид нэр 2017-18 онуудад хийгдсэн одоо үзлэг шалгалтынх нь биелэлтийн талаар албан ёсоор бид нар өмнө мэдгдсэн хөргүүлсэн байдаг. Сая зүгээр албан ёсоор сайтаар үзүүлэе гэсэн бүгдөө мэдж байгаа гэсэн учраас сая танилцуулсангүй биелэлтэн тэнд байдгийг. Тэгээд ингээд энэ үйл ажиллагаанд оролцлоо. За тэгээд манай энэ үйл ажиллагаанд манай үйлдвэрийн бүхий л одоо газар хэлтэс бүтцийн нэгжүүдийн одоо ерөнхий мэргэжлүүд, дарга удирдлага, захирлууд одоо оролцож энэ одоо албан ёсны үйл ажиллагааг одоо эхлүүллээ. Шалгалтыг баримт бичих, хянан үзэх, бараа бүтээгдэхүүнээс дээж сорж авч шаардлагатай тохиолдолд дүрс бичлэг хийх аргуудыг хэрэглэх юм. 2018 оны аймгийн мэргэжлийн нэлтийн газрын нэгдсэн шалгалтаар дулааны цахилгаан станцын хэсгийн халаалтын уурын зоох, намдаралтын зоохны байгаль орчин нөлөөлөх байдлыг шалгахад 8% бага эрсдэлтэй хууль тогтоомжийн хэрэгжилд төв болон урдчлан цэвэрлэх байгууламжийг шалгахад 5% бага, ил урхаг шалгахад 2.7% бага эрсдэлтэй. Хөдөлмөрийн эрүүл ахуйг шалгахад 153 оноо буюу 28.4% бага эрсдэлтэй гарчээ. Мөн автозамын зам байгууламжийн ашиглалтын байдлыг шалгахад 61% их эрсдэлтэй. Гүрийн ачаалт хамгаалалт урсгал засварын ажлыг 92% эрсдэлтэй. Барилга байгууламжийн ашиглалтыг шалгахад номер 52 кодтай хяналтын хуудасаар уурхайчин солио ордон 19% бага эрсдэлтэй тус тус шалгагдсан байна. Монгол Улсын татварын ерөнхий газраас жил бүрийн 5-р сарын 2-р 7-р хоногийг татвар төлөгчдийн өдрүүд болгон зохион байгуулж татвар төлөгчдөд талархал илэрхийлдэг боломжлолтой. Тэгвэл ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад сургалт мэдээлэл өгөх, татварын хилдэс болон бизнес эрхлэгчдийн ажлын байрыг танилцуулах автобус аялал зохион байгуулагдлаа. Энэ жил татвар төлөгчдийн өдрийг 2-р удаага зохион байгуулж байгаа бөгөөд татвар хөгжлийн үндэс урайтаагаар тэмдэглэн өнгөрөх гэж байна. Өнөөдөр ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад сургалт мэдээлэл өгөх, татварын хилдэс болон бизнес эрхлэгчийн ажлын байрыг танилцуулах автобус аяллыг лаборатори 8-р сургуулийн Ахлах ангийн сурагчдад шилдэг татвар төлөгч Андинер компани болон Эрдэнэ Твс компаниудыг танилцууллаа. За, манай байгууллага нь болохоор ер нь бол 2011 онд байгуулагдаад 2014 онд лид гэлний үйлдвэрийг анхны байгуулсан. Тэгээд өнөөдөр 2017 онд хөрөнгийн зах зээл дээр IPO хийж хөрөнгө оруулалт босгоод өнөөдрийн байдлаар ингээд юм 1100 метр квадрат хэмжээтэй тийм лид гэрлийн үйлдвэр угсралтын үйлдвэрийг ажилтанд оруулаад одоо 2-3 сар болж байна. Тийм үү? Тэгэл 2-3 сар болж байна. Тэгэл өнөөдөр бид нар орон нутагта тодорхой хэмжээгээр татвараа тогтмол төлж ирж байсан. Тэрнийхээ бас үндэд бид нар ингээд татварын шилдэг татвар төлөгч байгууллаар бас ингэ шалгараад үзсэнд бас биднээс их баяртай байна. Өнөөдөр манайхаас орон нутагт ажлын байрыг бас 25 хүнээр нэмэгдүүлсэн байгаа. Одоо цоны хөдөлд болохоор хаад бас ашиг өсөх бах өсдгий. Тийм болохоор орон нутагт ажиллах хүчин тэгээд тэрнээс шалтгаалсан олон төрлийн татварууд хураамжтайддаг тийм. Энэ бүхэн нь болохоор манай байгууллагын цаг тухайд нь тогтмол бас ингэ төлж байгаа. Тэрний хүчинд бас ингэ орон нутгийн хөгжилд бас тодорхой хэмжээний хувийн нэмэр оруулсныг манаас үнэлээд ингээд шалгуулж байгаад нь баяртай байна тийм. Манайх 8-р лаборатори сургууль тэгээд 11B гэдэг анги байгаа. Тэр нийтээ бол 32 хүүхдээ. Тэгээд манай ингээс энийг бол бас төрөний 7 хоногт хэлсэн. Тэгээд хүүхдүүдэд бол танилцуулахад айгүй дуртай хэлсэн. Тэгээд бид бас айгүй ач холбогдол өгч өнөөдөр хурж ирж энэ үйл явдлыг бол үзэж харж байгаа. Тэгэхээр шилдэг татвар төлөгч байгууллагуудын үйл ажиллагаа үйлдвэрлэлтэй бол ерөнхийдөө танилцж явна. Тэгээ бас манай энэ бол яг ингээд жинхэнэ гэрэл хийдэг тийм ямар компани бол Ант энерги тэгвэл ерөнхийдөө бол бас их сонирхолтой олон шаттай амжилттай байдгийн байна гэсэн энэ зүйлүүдийг үзэл хараал явж байна л да. Төлийн үед мэрэгжил сонголт байгаа. Тэгээд одоо эрүүл мэндийн хичээл дээр ч нийгмийн боловсрол дээр ч бас ингээд түүхийн хичээлүүд дээр бол ийм хичээлүүд ордог ах гэж бодож байна. А мэрэгжил сонголтын хичээл дээр бол одоо мэрэгжил эзэншээд хувийн одоо үйлдвэрлэлийн хийгээд ирэхээр бол улсын албан ёсоор гэж тодорхой хэмжээний татврыг бол төлж явах ёстой гэсэн юмнуудыг би ч өөрөө бас хичээлээрээ орж ирсэн. Яг үед би ч нөө мэрэгжил сонголтын бас хичээлийн хүүхдүүдэд олгодог ахгүй. Тэгэхээр бол энэ татвар төлөх нь улсаа их хооронд ямар ач холбогдолтой юм бэ те. Тэгээ одоо яг энэ татвар төлөгчдийн энэ оруулсан хувь нэмэр ямар их үнд сэтгэвэ гэдэг талаар бол
хийж өгч ойлгуулдаг байгаа. А гэрэл яаж ингэж үйл төрлөх аргаг амар сурч авлаа. А тэгээд бидний мэдхгүй бүр амар олон шатараалаар энийг хийдэг юм байна. Тийм тэгээд яг юу хийх талаар маш сайн үнэн ойлгоод гэрэл яг юу ардаг талаараас маш сайн мэдж авлаа. Чиний хувьд бас татварын талаар хэр ойлголттой байдгаа? Татварын талаар бол ер нь ойлголт байдаг. Хүн болгон төлөх ёстой зүйл гэж би боддог. Татвар төлжээж ер нь бол айгүй ахис төлөлттэй байх гэж боддог. Татвар төлөгчдийн өдрүүдийн хүрээнд Орхон аймагт үйл ажиллагаа явуулдаг томоохон аж ахуйн нэгж байгууллагуудын төлөөлөлтөд уулзалт сургалт зохион байгуулж, шинээр нэвтрүүлж буй хууль, систем, татварын хяналт шалгалтын талаар мэдээлэл өгч ажилласан байна. За, Монгол Улсын татварын албаны хэмжээнд бол татвар төлөгчдийн өдрүүдийг жилийн 5 дугаар сард тэмдэглэн өнгөрөөд одоо уламжлал болгоод хэвшээд явж байна. За, үүний нэг зохион байгуулалт арга хэмжээний хүрээнд бол 8 дугаар сургуулийн 11 дугаар ангийн одоо тэргүүний сурагчд анги хамт олныг бол аймгийнхаа хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа тэргүүний татвар төлөгчдөөс сонгон одоо татвар төлөгчдөө үйл ажиллагааг сурчлах татвар төлөгчдийн одоо бодит үйлчлэгийг хүүхдүүдэд таниулах зорилгоор татрын алнаас одоо зохион байгуулж байгаа арга хэмжээний нэг хэлбэр нь өнөөдөр ийм ажиллаар явж байна. Тэгээ одоо ирээдүйн татвар төлөгч хүүхдүүд маань бол татвар одоо улс орны үндэс суурь бий болох одоо татвар төлөгчийн үйл ажиллагааг ойлгон таних эргээд ирээдүйд бүгд татвар төлөгч болох учраас одоо энэ чиглэлийг баримтлсан сургалт зөвлөгөөний чиглэлийг бодлогыг баримтлж одоо бид төхөн өнөөдөр ажиллаа зохион байгуулалт яваад байна. Мөн жижиг болон бичил бизнес эрхлэгчдэд захин баримт, татрын хууль тогтоомжийн хүрээнд сургалт зурчлагыг явуулж, томоохон зах худалдааны төвүүдэд ажиллаж, иргэдэд сурчлага хийхээр төлөвлөсөн байна. Өнөөдөр иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 6 дугаар хурлаа хурлдлаа. 2019-2020 оны хотын болон хүнс хөдөө аж ахуйн өвөлжлөлтийн бэлтгэл хангах арга хэмжээний төлөвлөгөө батлах тухай онцлон дурдсан юм. Нийт 7 асуудлыг өнөөдөр хэлэлцлээ. Өнөөдөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 6 дугаар хурлдаан хурлтлаа. Тэргүүлэгчдийн хурлдаанаар өнөр ёс зүйтэй өдрөг иргэд дэд хөтөлбөр батлах тухай аймгийн 2019-2020 оны хотын болон хүнс хөдөө аж ахуйн өвөлжлөлтийн бэлтгэл хангах арга хэмжээний төлөвлөгөөг батлах тухай, сүм хийдээ үйл ажиллагааг явуулах зөвшөөрлийн хугацааг сонгох тухай, шагналыг тодорхойлох тухай, нэршил өөрчлөх тухай бусад гэсэн асуудлуудыг хэлэлцлээ. Дин жогт байрлах эко дэлгүүрийн үүднээс бахир усны төв шугам хөртлөх 200 диаметртэй 230 метр шугам шинжлэх ийм ажил байж байгаа. За, энийг бол бид бүхэн хотын захирчийн албан дээр бол нийт Эрдэнэ тус дулаан төвийн хөгжүүлж компани гаргасан төсөв бол 26.9 сая төгрөг. За, манайх бол төсвийн хянаад шууд зардаар бол 20.8 сая төгрөгний ийм дүнтэй төсөвтэй ийм ажил байгаа. За, Согот багийн ТЭФ 269-с ТЭФ 270 хоорондох кабел татах ажил байж байгаа. За, энэ бол нийт зардал нь бол 57.3 сая төгрөг. За, шууд зардал юу босшгүй аварын зардлын журмаар бол 46.6 сая төгрөгийн өртөгтэй ийм ажил байгаа. За, Согот багийн ЭРП 204-с ТЭФ 270 бас кабел татах ажил байгаа. За, нийт 81.1 сая төгрөг. За, шууд зардалар бол 66.1 сая төгрөгийн ийм ажил байж байгаа. За, мөн Баян цагаан багийн 24-р цэцэрлэгийн агааржуулалтын шугам болон гадна дулаан цэвэр өгсөний шугам шинжилгээ ажил аваар гарсан төсөв батлагдсны дараа тэгээд энэний бол агааржуулалтын ажил нь 7.7 сая орчим төгрөг байгаа. За, энийг бол болцгүй аварын зардалар шийдэхээр бид хүн сая засаг даргын захирамжийн төсөл оруулсан гэж байгаа. Энийг болцгүй аварын зардалар шийдэх гэж байгаа. За, ЗСТУ-гийн 21-р цэцэрлэгийн бас агааржуулалтын засвар ажил байгаа. Энийг болцгүй аварын зардал шийдэхээр одоо болсон байгаа. За, Наран багийн 6 дугаар цэцэрлэгээс халаалт эргэлтийн ноцоо суулгах ажил. За, энэ бас төсвийн дараа орж ирсэн. Яг нэг ноцоо солих яваа. За, энийг бид хэн болов бас улсгүй аварын зардал шийдчих гэсэн юм зорилготой байгаа. За, мөн ЗСТУ-гийн 6 дугаар сургуулийн гадна цахилгаан дулааны тоолуур байгаа. За, тоолуурын асуудлыг бол аварын зардал шийдчих. Цахилгааны асуудлыг нь одоо бас одоо ингээд судлаад ингээд байж байна. За, зураг төсөв нь бол хийгдчихсэн цахилгааны ажлынхан тоолуур нь бол шууд параметрал учраас болно гэсэн. Ингээ нийт энэ 100 нийт 7 ажилд бол нэг 198.5 сая төгрөгийн хөрөнгө шаардлагатай гэсэн ийм дүн гараад байгаа. За, ингээд доошоогоо ингээд танилцуулах шугамуд хаанаас хаана хүртэл шугам солих юм гэдэг ингээд танилцуулгууд нь байж байгаамаа.
аймгийн хүнсүүд аж ахуйн салбарын 2019-2020 оны өвөлжлөлтийн бэлтгэл ажлыг хангах зорилгоор мал аж ахуйн чиглэлээр 17, мал эмнэлгийн ажил үйлчилгээний чиглэлээр 4, газар тариалангийн чиглэлээр 14, хүнсний чиглэлээр 2, нийт 37 зал бүх ажлын төлөвлөгөөний төслийг боловсруулж, аймгийн засаг даргын зөвлөлийн хуралд оруулж хэлэлцүүлсэн. Аймгийн хүнсүүдэд аж ахуйн салбарын 2019-2020 оны өвөлжлөлтийн бэлтгэл хангах ажлын төлөвлөгөөний төслийг хэлэлцэн батлахыг иргэдийн төлөөлөгчдөд хурлын тэргүүлэгчдийн 6-р хуралдаанд оруулсан юм а. 2019-2020 оны өвөлжлөлтийн бэлтгэл хангах тогтоол гарахтай холбогд тулан тус тогтоолын төлөвлөгөөний дагуу аймаг сумын аюулгүй нөөцийн өвс төжилийг бэлтгэх бүс нутгийн онцлог тохирсон баталгаажсан үйлдвэр омгийн малыг сайжруулахаар ашиглах стандартын шаардлага хангахгүй малыг үржлээс хасах, хэлдүүлэгч малын хөрөлцөө хангамжийн судалгааг наривчлан гаргах, мал төслөг ангилалд хяналт баталгаажуулалтанд малчит мал бүхий иргэдийг бүрэн хамруулах ажлыг цаг хугацаанд нь чанартай зохион байгуулах, бэлчээрийн хутаг уст цэгийн бэлэн байдлыг хангах, шинээр гарах буюу засварлах ажлыг хугацаанд нь хийж гүйцэтгэх, мал амьтны гот халдвар төвчнээс үрдэн сэргийлэх дандал шинжилгээ хийх, Жаргалд Баян өндөр сумдын малчтын өвөрж хаваржааг ариутгах, халдвар гүйцүүлэх ажлыг зохион байгуулах, тариалалд өрнөж боловсруулалт, урвас хураалтын ажлыг технологийн зохистой хугацаанд чанартай гүйцэтгэх боломжийг бүрдүүлэх, намрын ургацаас чанар сайтай өрийн болон хүнсний буудлын нөөц бүрдүүлэх ажлыг шуурхаа зохион байгуулах, нөөцийн агуулах элеваторын бэлэн байдлыг хангах, төмс хүнсний ногооны борлуулалтыг дэмжих, орон нутгийн иргэдийн хямд эмтээ чанартай ногоогоор хангах зорилгоор төмс хүнсний ногооны цэг ажиллуулах үйлчлэлтэй зохион байгуулах зэрэг нийт 37 зал бүхий ажлын төлбөрийг тусгасан болно. Иймд аймгийн хүнс хөдөлгөөний салбарын 2019-20 оны өвөлжлөлтийн бэлтгэх ажлын төлбөрийн төслийг хэлэлцсэн баталж шийдвэрж өгнө. Манай аймгийн газар дор хот болон инженерийн шугам сүлжээ муудаж ачаалал дийлэхгүй байх асуудлууд мэрсэр гарах болсон. Уг ажилд илүү их анхаарч бэлтгэл ажлыг хангаж ажиллахыг тэргүүлэгч нар холбогдох албаны хүмүүст хэлж байлаа. 2016 оны хөрөнгө оруулалтаар хариултын ажлаар трансформатор худалдаж авах гээд 2016 оных шүү 16 оных өнөөдөр 19. Энийг ингээд авахгүй байгаад ахын ингээд жил болгоны үйлчлэлтийн бэлтгэл ажлын төлөвлөгөөнд хүний нүд туурж байгаа юм шиг оруулж ирээд байх нь араас нь хөдөлгөхгүй байгаа нь зөв үү гэсэн асуултыг яг мэддэг хүн хариулаарэ. Энэ Эрдэнтийн Нархай аймгийн Баян өндөр сумын энэ одоо 103,000 хэрэглэгч гэшүүл. Тэдний тодорхой хэмжээтэй холбоотой асуудал шүү. Энийн араас хөөцөлдөж байгаа явж байгаа тийм албан тушаалтан хилтс аж ахуйн хилтс алууд байна уу гэсэн нэгдүгээр асуулт. Эхний ээлжинд 2016 онд өмнөд дэд станцын өргөтгөлийг одоо трансформаторуудыг өргөтгөл шинжлэх ажлыг нэг трансформаторын Эрдэнэт булганы цахилгаан төвөөс сүлжээнээс нэг трансформаторын бол Эрдэнэт хотын одоо өрөнгө оруулалтаар ингээд хийхээр төлөвлөсөн. За энэ ажил бол тухайн үедээ Эрдэнэт булганы шугам сүлжээ бол нэг трансформатора тендер зарлаад хөрөнгөний босгож агаад шинжилсэн. За Орхон аймгийн одоо төлөвлөгөө тусан ажил нь бол одоогийн байдлаар та бүхдийн сая ярьдаг ийм хэмжээнд байж байгаа. За тэгэд энд бол 6 нэр төрлийн бүтээгдэхүүн одоо материал нийлүүлэх байдаг. Энийний бол 5 нэр төрлийн нь бол одоо үлээлгээд өгсөн. За 6 дахь хамгийн гол тоноглол болох трансформаторыг бол уг нь бол авцарч одоо угсарч нэгийг бол хүлээлгэхөөр бэлдсэн. Гэвч тэр нь бол одоо хуучин ийм трансформатор байна гэдэг одоо хүлээж авах боломжгүй гэдэг ингээд хүлээлцэх ажил бол юу гэсэн хийгдээгүй комисс бол ажиллаагүй ингээд мөнгө төгрөгийн час тэр үед нь шийдвэрлж өгөөгүй ингээд ажил гацсан нэг ийм байдалтай болсон байгаа. Өнөөдөр энэ 19-20 оны өвлийн бэлтгэлийн одоо энэ төлөө ярьж байгаа. Өнгөрсөн одоо өвлийн бэлтгэлийн одоо өвлжилтийн одоо энэ төлөвлөгөөчд хэрхэн биелсэн юм бэ? Өнгөрсөн өвлөөр нь ямар проблем үүссэн юм бэ? Тэр үүссэн тэр проблемуудыг одоо энэ жилийн одоо энэ төлөвөнд тусгасан юм уу? Үүссэн бол ямар ямар проблемууд үүссэн юм бэ гэсэн одоо ийм асуултуудыг одоо энэ төлөвөөг нэгтгэсэн, өнгөрсөн жилийн төлөвөөний гүйцэтгэлийг гаргасан одоо энэ төлөвөнд одоо оролцсон байгууллагуудаас бас ингэж асуумаар байна. Жишээ нь одоо өнгөрсөн одоо
дулааны өдрөл дөнгөж эхлэхтэй холбогдуулаад бол маш их одоо сошиалар бол одоо асуудлууд яригдсан. Ганцхан дулааны цахилгаан станцууд Эрдэнэт хотыг бол дулаан хангамжийг бол шийдэж явж байгаа. Тэг нэг л газар үйлдвэрлэдэг. Орж ирсчээд одоо энэ байрнуудын дулаан нь өөр өөр байдаг. Зарим газараа маш халуун, зарим газараа хүйтэн. Тэг энийг нь болохоор нөгөө ханга дунд нь нөгөө төгтөг хангаж байгаа түгэж байгаа компани болохоор дулааны станц гэж тайлбарлаад байдаг. Тэг хүмүүс ингэ төрөгдүүлд ордог. Энэ асуудал одоо энэ эрхчлээ одоо энэ өвлийн одоо энэ төлгөн дөр яаж туссан юм? Юу хийсэн юм? Дахиад зүгээр одоо таних тоноглоо нэмээ залгачиха гэдэг одоо ийм ярих юм уу энэ үл дахиад? Тэгээ бид нар нэгийн нэгдүгээр байрыг ялцсан бойдор тавьж нэгийн нэг хоёр байрыг халаагаад 3 4-дүгээр байрыг 5 6-дүгээр байрыг аймагт хэрэгжиж 96 сая төгрөгийн төсөв баталулж авсан. Одоо нэгийн 5 цаашаага салаадаа дахиад нэгийн 5 дээр 100 сая төгрөгийн хэрэгцээтэй байгаа. А дээр нь бас юу байгаа даа? 5 сарын 15-нд нэгтэн дурсалтын дараа тэр зарим нь алдаа зарим нь алахгүй байгаа гэдэг байрууд дээр бүх байруудын совлаа шавны тохиргоог юусэн энэ жил үзэн бүгдийн янзлыг гэж байгаа. Төлөвлөгөө гаргачихсан одоо ингэ явж байна. А 6-гийн 9, 10, 15, 16 дугаар байруудыг болохоор энэ конвекторын халаах хэрэгсэлтэй. А энэ халаах хэрэгслүүдийг айлуудаар нь одоо зөвлөн зөвлөгөө өгөөд угаалгах, солих ийм шаардлагатай байна гэдгийг айлуудаар нь одоо мэдгдлүүдийг өгж байна. А дээр нь энэ 100 айлын бас хэрэглэгчдээс халаалт бас муу байна гэсэн гомж гардаг байсан. Түүний дагуу анх баригдахтаа 50 байшин зориулагдсан хүчин чадалтайгаар ялцсан бойлдор тавигдсан. А үүний сая энэ жил бид нэр 2 сарын үед дахиад нэмэлтээр ялцсан бойлдор угсраад ингээд 100 айлын маань асуудал одоо намжсан. Хил ам ийм юм байхгүй болсон. Ер нь одоо 9-р цаг дээрх носоо станцыг ажилд оруулахгүй бол манай энэ өндөрлөг зэрэг 11-р оролтын 2-3 ЗТП байна. А нарангийн эцсийн ЗТП-нүүд байна. Энэ ЗТП-нүүдийн манд даралт юусоо цогшатантай очиж хүрэхгүй баг. Одоо нарангийн эцс дээр ихэд 1.4 0.8-ийн зөрүүтэй ингээд явдгаас шалтгаалаад юусоо халаалт маань цогшатантай даралт нь өрлөцөхгүй багдах. А тэгээд энэ Эрдэнэтийн дулааны цахилгаан станцаас ууган 6 зэг дээр шугам өргөтгөх шаардлагатай байгаа гэсэн. Угаасаа яг манай тэр эсгүүд дээр ямар ч 3 нь бол тийм доголдолтой газруудын тэр шугам өргөдөхгүй бол болохгүй болчихсон зэрэг 6 газрууд нь байгаад байгаа. Одоо 1-р мэглийн салаа, 4.14-ийн дэвшээ явж байгаа салаа, хороолын эцсийн салаа, ийм салаанууд дээр бол тодорхой хэмжээний шугам өргөдөхдөө ажлууд хийгдэхгүй бол өндөрлөлтэй байгаа. Хот дотор орон сууцны халаалтын асуудал чухалч мөн гэр ороолын болон аслагдсан багуудын асуудлыг орхитуулж болохгүй. Энэ жил улсын төсөвд Баян цагаан багийн хуучин хороолт инженерийн шугам сүлжээ бүрэн тавигдах юм. Мөн аймгийн төсөв зэст багийн 2-р хороолын шугам сүлжээг засварлах ажилд 96 сая төгрөгийг зарцуулахар болсон байна. Хилцэг асуудлын төлөвлөгөөнд туссан нэршил өөрчлөх тухай аймгийн 2019-2020 оны хотын болон хөдөө аж ахуйн өвлжилтийн бэлтгэл хангах арга хэмжээний төлөвлөгөө батлах тухай өнөр ёс зүйтэй өдрөг иргэд дэд хөтөлбөр батлах тухай асуудлууд хилцэн батллаа. Дэлхийн чанартай брендийг Эрдэнэт хоттой албан ёсоор борлуулдаг нарангийн салбар дэлгүүрт Америк хүнсний бүтээгдэхүүн худалдаалагдаж эхэллээ. Хүнсний нарилганд элдв химийн бодис агуулагдаагүй учраас эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэхгүй, за мөн өвчин намдаах, наалт, тос зэргийн эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд худалдагдаж байна. Манай дэлгүүр нь та бүхэндээ дэлхийн алдарт гоо сайхны брендууд болох Evolo Derm, Enchanter, Ramana, Elcos, Gatkanstag гэх мэт нүүр арчилгаа, бие арчилгаа, арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдийг худалдан борлуулдаг билээ. Манай дэлгүүр нь герман хүнс ахуй оруулж ирдэг байсан бол хэрэглэгчдийн хүсэлт хэрэгцээнд нийцүүлэн та бүхэндээ Америк хүнсний бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдэг боллоо. Үүнд болохоор манайх 100% алюминий жүүс мөн Arizona гэх мэт ундаануудыг оруулж ирдэг бол хүүхэд багчуудын дуртай гүзээлгэнтэй ундаа, за мөн копийн дуртай хэрэглэгчдийн хүсэлт нийцүүлэн 3-4 төрлийн нунтаг копинуудыг оруулж ирж байгаа. Тиймээс та бүхэндээ манай дэлгүүрээр өргөнөөр ирж үйлчлүүлээрэй гэж урьмаар байна. За мөн герман улсаас орулж ирдэг хүнсний бүтээгдэхүүн төрлөө ариун болгож амтд шоколад, цэвэр хар кофе, самартай гаата, өрлөн чихэр, жигнэмэг уушиг, бөөр, ходоод, ханиадны эрүүл мэндийн цайнуудыг худалдаалж байна.
Хамгийн чанартай хүнсний бүтээгдэхүүнийг та нарангийн албан ёсны борлуулагч дэлгүүрээс худалдаа аваарай. Хаяг хөгжлөд уран бүтээлийн NBHT дэлгүүр юм өдөнд байрлаж байна. Дахны сэтгэлдээ үлдээ дурсамж дэлхийн карт. Энэ хамгийн тод дурсамж гэрэл зурагтай мөнхрөн үлдсэн байдаг. Зураг химээх нандин дурсамжийг гэрэл зургийн хаснаа буулган үйлчилдэг Max Photo Studio-д ээлжид шинэ үйлчилгээгээ та бүхэнд танилцуулж байна. Таны хайртай дотны хүний төрсөн өдрийн баяр тэмдэглэлт өдрүүд болоод та ямар бэлэг сонхо мэдгүй байгаа бол Max Photo Studio-ийн дурсамж бэлгийн картыг сонгоорой. Та болон таны хайртай хүнд гэрэл сүудэр шин шинэлэг санааг дэвшүүлсэн хамгийн гайхалтай гэрэл зургийг тольдон буулгаж бид бэлэглэх болно. Бэлэг бэлгийндээ дурсамж бэлгийн картыг нандин дурсамжаа хадгалан үлдээх хүсэлтэй үйлчлэгч танд зориулан бүтээв. Манай хаяг номинлив эзэн байр Max Photo Studio. Эрхэмсэг гоо сайхны сэтгэлдээ үлдээх дурсамж бэлгийн карт. Чухлыг шударгаар шурхаг хүргэнэрэйтэй оргил цаг мэдээллийг хөтөлбөрийн 21 цагийн мэдээ өндөрлөж байна. Мэдээллийг хөтөлбөрт анхаарлаахан тусан үзэгч та бүхэнд баярлалаа. Мэдээллийг хөтөлбөрийн төгсгөлд ус цаагуур очин шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цаг агарын мэдээг хүргэе.